Элэг. Тэгэхэд энэ дээр үү шиг бичээд энэ дээр үү үн. Үнэн. Э. Үнэ юм. Байхгүй гэхэд эзлэхгүй. Калинка бүжиглэгдэн соёлын тэргүүний ажилтан таван бүжиг. Хурдан идэхчүүл тэгэл юм хон болно шүү. Заргана ш. Юу яа ингээл яадаг ш. Би арчиж байгаа цаан болгож явна. Цагаан болгож явна. Аа, тийш болгоод явна. Тийм үү. Би тийм аймар цагаан биш шүү. Тэгвэл дүүшг болгоод. Дүүшг болоод. Аа. Аа. Жангал та наа жангал байгаа чинь дээ. Би чамайг тийм шиг. Наа жангал. Тийм үү. Тийм. Та яа надад дурласан юм шиг байгаад байгаа юм. Би чамд угаасаа л дурласан шүү дээ. Энэ дра. Энэ даа ч гэсэн дурласан. Ээжийн найз. Үу, юу гэж ээж чинь дурлаж би. Ээжийн найз гэж хэнийг хэлж байгаа? Бүх найзыг гэж. Ээж чинь хамгийн анхлаад дурласан шүү дээ. Тэгээ дараа нь Тэгээд бүх юмар үнэхээр Аа. Тэгээд тэгэл суугаад. Тэгээ дараа нь чамд дурлаа. Дараа нь Индра дурлаа. Тий. Би чамайг яг ингээл төрчлөө гэл эм чинь хэлдэг байхгүй юу? Тэгсэн чинь би бүр ингээ аймар баярлаа. Тэгэл уйлсан. Тэгээ хажууд яг эмээ чинь байсан байхгүй юу? Эмээ бид тэр цуг байсан байхгүй юу? Тэгэл эм би эмээгээс чи жоохон ичээд л тэгэл эмнэлгийн гадаа гарч байгаад уйлаа. Тэгээд хүмүүс байсан. Тэгээд би аймар их баярласан шүү дээ. Хамгийн анх удаа чамайг төрчлөө гэл. Тэгээ би чамайг анх хардаг байхгүй юу? Тэгсэн чинь чи бүр ингээд оо улаан. Энэ бор биш. Бүр ингээ оо улаан царайтай заа. Аймар царай муутай байсан шүү дээ. Аа. Дөнгөж төрсөн байх юм. Би тэгэл чамайг хараад яана ямар сонин хүүхэд ийм байдаг юм байх даа гэж бодоод. Тэгэл чамд дурласан шүү дээ. Эхнэр нөхөр хайраа. Тэр нь тэгээ юу гэсэн үг юм? Би би чинь. Аа, тэгээ хайртай гэж юу. Тэгээ тэр үе чамд ямар санагдсан? Ичсэн үү? Ааха. Би өнөө зэндэн зэндэн дурласан байсан байхгүй юу? Хэнд вэ? Гэмдэн жамж. За. Тэгээд ануучин дурласан гэхээр болол тэгэл өөр хайрласан шүү. Тийм үү. Тэртэн чамд тийм аймар лаг юм уу? Үгүй шүү дээ, бидний шилдэ. Тэгэл бараг л rock and roll. Rock and roll. Бараг сургуулийн атаман гэх юм уу? Атаман аа. Мөрөөдөл чинь юу вэ? Надад жинхэнэ их байгаа. За. Тэр манайхан мөнгө аяга таньдаатай. За. Тэгэл. Аа. Чи ирээдүйд ямар хүн болно гэж бодож байна? Аа. Цагдаа эмч. Энэ хоёрын аль нэг. Аль эсвэл эмч. Цагдаа эмч хоёрын аль нэг юм уу? Яа. Бас үйлчлүүлэгч. Бас юу? Үйлчлүүлэгч. Үйлчлүүлэгч ээ. Тэр нь яа юм? Хаадаг. Аа, зөөгч үү? Аа. Тэгээд бас YouTube TikTok хийдэг алдартай. Тийм алдартай байсан ч биш. Бүгд хийдэг. Та нөгөө нэг ингээ хүмүүс уриад ингээд бараг подкаст хийдэг гэсэн юм шүү. Тийм шүү дээ. Чи үзсэн юм уу? Аа. Дууч канал руу явуул удахгүй. Аав. За, чи тэгвэл яагаад эмч болно гэж бодсон юм? Ингээд ингээд гоё зэвсээ. Зэвсээдлээ. Аа. На мэс засал хийдэг юм ч юм уу? Аа. Аа. Одоо энийг ингээд зэвсээ эмч байгаа штэ. Тий. Тэр эмч болмоор байна. За. Эмч болсон чинь нууц юм эзнэр ингээд нууц мэдэхгүй ингээд кодод хийдэг штэ. Тийм болсон. Тийм үү? Аа. Цагдаа. Цагдаа. Бодлоо. Тэгэл хөгжчихвөл тэгэл эмч болоод дахиад хөгжчихвөл тэгэл тийм бол ингээд тоолж идэг болоо. Яг тоолж идэг болно гэсэн. Ингээд хоол хийхгүй ингээд зүгээр л автаа мэ автаа мэ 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 ингээд явж. Аа. За, тэгээд өөр яагаад YouTube, TikTok хийдэг од болно гэсэн? Юуны хүмүүс ингээд хата ийм гоё ийм гоё 1919 subscribe боллоо шүү дээ ингээл. Аа. Би одоо хөгшин болмоор байна. Хөгшин болох чинь муухай штэ. Хүүхэд. Гоё хөгшин аваачлаа. Тийм. Тэгээд аав ээждээ эрхтэй. Загнуулсан шүү. Загнуулсан ч гэсэн том болсон ч гэсэн хүн загнуулдаг шүү дээ. Даргадаа загнуулна. Би тэгэхдээ хурдан тань шиг болмоор байна. Тань шиг шүү дээ. 30 мөчтэй. Тийм. Би том болмоор 30 та болмоор байна. Тэгээ яах вэ? Тэгээд ээжийг зодмоор байна. Ээж чинь сонсвол гомдоно шүү. Яа ээжийг зодмоор байна юм? Намайг загнадаг илүү аймар загнадаг та хоёр ч гэсэн. За илүү аймар загнадаг болохоор Аа. Чамайг тэгэхдээ зүгээр ах чинь загнаад байд юм. За л та. Яагаад загнуулах юм? Үгүй тухай юу цаашгаа юу? Гурав явъя. За, цай ямар байна? Аа, цай гоё байна. 10-аас хэдэв? 10-аас 7. Надад 7. Өнөртөн л 10-аас 1 өглөө. Аа. Аа. Би яагаад ийм маягтай төрсөн бэ? Аав ээж хоёр нь маягтай болохоор чи маягтай болсон юм болов уу? Та маягтай юм уу? Хайд маягтай шүү. Ээж бас маягтай, тэр өчигдөр маягтай болсон. Тийм. За, юу ярих вэ? Үдчихлээ. За. Чи өөр юу сонирхолтой юм яриа л та. Чи өөр юу асуумаар байна? Одоо юу гэхээр инээдэг? Аа, бас ингэхээр инээдэг те. Цэмцэн ийм хүн инээж байгаа чинь аймар жоох юм юу. За. Жоохон. За. За, та харин хөгжилтэй юм яриач. Би дандаа ярих юм аа. Миний хөгжилтэй юм уу? Намайг инээлгэ. Чамайг инээлгэх чинь аймар амархан шүү. Ингэж зааш надад чи өөрөө тэсэхгүй инээчихдэг шүү дээ. Чи ер нь ямар хоол идэх юм бэ? Чи баг. Оо. Спагетти. Би чамаас нэг юм асууя за. За. Чи нөгөө YouTube, TikTok-ийн юм од болно гэсэн шүү дээ. Болмоор байна гэсэн шүү дээ. Тэгвэл яг хэнтэй хэн шиг тийм адилхан болмоор байна? Хүүхдүүдийн хүслийг биелүүлдэг хэн билээ? Нэг хэрэгтэй. Хүслийг биелүүлдэг. Биелүүлдэг гэдэг шүү дээ. Цогтой юу? Аа, наадах чинь. Ичээд ах юм аа. Та өөрөө. Тэр бодлыг амьдрал дээр болсон гэж юм. Өнөөдөр 6 сарын 1. Анх удаа бид нар болзоо хийж байгаа. Одоо аймар гоё юм. Та нартай ингээд аймар удаан ярилцаад суусан чинь аюу гоё юм. Тэгээд тэр зөндөө юм ярьсан. За, бид хоёрын хоол ирсэн. Ямар санагдаж байна? Гоё. Аа. За, сайн хооллоорой. Сайхан хооллоорой. Миний хувьд бол хоол идсэн нь гоё байсан. Хоол идсэн нэ. Аха. За, бид хоёрын хүүхдийн баяр ингээд өндөрлөө. Сайхан хүүхдүүдтэй хүүхдийн баярын мэнд хүргэе.